За ажлын байранд суурьсан сургалтын хөтөлбөр нь ажил олгогчдын хэрэгцээ шаардлагын зураг чадварыг оюутанд олгох, хөтөлбөрийн зах зээл чанартай боловсон хүчнийг бэлтгэх, за мөн дээрэс нь практик суурилсан, практик болон онол хосолсон мэдлэг ур чадвартай оюутнуудыг зах зээл рүү бэлтгэн гаргах ийм зорилготой хөтөлбөр байгаамаа. За Европын холбооны Erasmus буюу ажлын байранд суурилсан сургалтын хөтөлбөрийг санхүү эдийн засгийн сургууль нь 2021 оноос эхлэн хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд эхний ээлжийн хөтөлбөр амжилттай хэрэгжиж явж байна. Санхүү эдийн засгийн сургууль нь ажил олгогч байгууллагуудтай хөтөлбөр хэрэгжүүлэх гэрээ байгуулж, за санал болгож буй ажлын байруудад оюутны сонгон шалгаруултыг явуулдаг. Хөтөлбөрт хамрагдаж буй оюутнуудыг 6 сарын хугацаанд танхимын хичээлээс бүрэн чөлөөлж, ажлын байранд мэргэжлийн чиглэлээр нь цалинтай дадлага хийлгдэг бөгөөд оюутнуудад мэргэжлийн хичээлүүдийг нь цахим болон бямбын хөтөлбөрөөр давхар суралцах боломжийг олгож байна. 22-23 оны хичээлийн жилд 53 оюутан уг хөтөлбөрт хамрагдаж байгаа бөгөөд банк хөтөлбөрийн хувьд голомт болон төрийн банкудад, back office болон front office-уудад мэргэжлэрээ ажлын байруудад ажиллаж байна. Аялал жуулчлал хөтөлбөрийн хувьд Монголын аялал жуулчлалын тэргуулах тур оператор агент компаниуд болон Японы улсад ажлын байранд суурилсан сургалтын хөтөлбөрт хамрагдаж явж байна. Мөн энэ хичээлийн жилээс мэдээлэл систем, эрх зүйн, нягтлан модох бүртгэлийн хөтөлбөр ажлын байранд суурилсан сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлээд байгаа бөгөөд эх хичээлийн жилээс санхүү эдийн засгийн сургуулийн бакалаврын өдрийн бүх мэргэжлийн хөтөлбөрүүд оюутнуудын мэргэжлийн мэдлэг ур чадварыг ажлын байраар дамжуулан олгох, онол практик хослуулсан уг хөтөлбөрийг сургалтандаа хэрэгжүүлж эхлэх болно. За уг хөтөлбөрт оюутнууд хамрагдсанаараа суралцах хугацаанд мэргэжлийнхаа дагуу практик туршлагаа хоригдлуулж, мэргэжлийн ур чадвараа дэвшлүүлэн цалинтай дадлагчж байна. За мөн оюутнууд зөвлөх багш болон ментор томилуулж, тэдний удирдлагын доор дадлагчин байгууллагын соёлд суралцах, за цаашид ажиллах салбар болон өөрийн карьер хөгжлөө зөв төлөвлөх боломжийг олгож авч байна. Тус хөтөлбөрт хамрагдсанаараа онол практикийг хосолсон мэдлэг ур чадвартай, ажиллан жилийн туршлагатай мэргэжилтэн болж хөтөлбөрийн зах зээл дээр төгсөн гарах боломжтой юм а. За оюутан мэдээж 100% академик сургалтын боловсролыг авах эсвэл онол практик хосолсон ажлын байр суурилсан сургалтын хөтөлбөрт хамрагдах хэсэг нь 100% оюутны сонголт бөгөөд оюутан энэ хоёр хувилбарыг аль нэгээс сонгон бакалаврын өдрийн хөтөлбөрийн сургалтанд хамрагдах боломжтой юм а.